За, ингээд бид нэр үндсэн чиглэл батлах гэж байна. Үндсэн чиглэлд бол бас ингээд зорилт 1, зорилт 2 гэдэг зүйлүүд бол суусан байна. Гэтэ бид нар нэг одоо нэг энэ Монголын өв соёлыг хамгаалах, биет болон биет бус өвийг хамгаалах тал дээр одоо ямар арга хэмжээ авах юм бэ? Одоо ингээд манай тэр бие биелгээ, хөөми, уртын дуу, за тэгээд бүр сүүлдээ бол одоо нөгөө Томоо хууч яриатай холбоотой ийм зүйлүүд чи одоо ингээд жоохон мэддэг чаддаг хүмүүс нь өвөр Монголд очиад тгшил заагаад байх юм. Тэгээ олон улсын тэмцээн уралдаанд орохоор зэрэг өвөр Монголын нэрийн хүмүүс оролцоод байдаг ийм асуудал болоод байдаг. Энийг хамгаалах тал дээр одоо яах юм? Хоёрдугаарт нь одоо энэ үндэсний өв соёл болсон түүх соёлын дурсгалтын зүйлүүдийг гадагш нь алдаад байдаг. Энэ мөзийнхөө гол гол нарийн одоо үзмөрүүдийг гадшинд гарга алдчихсан тохиолдол зөндөө байж байгаа. Мөзийн үзмөрүүдэд гарга зарчихсан асуудлууд байж байгаа. Тэгэхээр энэ үнд бүтээлүүдэд гадшинд алдахгүй байх тал дээр юу анхаарах юм? Цаашаа энэ археологийн томоохон олдуурууд байгаа. Судлна гэдэг ингээд явдаг, хідэн эргэж ирдэг, хідэн эргэж ирдэг бас мэддэггүй. Тэгэхээр энэ түүх соёлынхоо энэ өв уламжлалынхаа биет болон биет бус өвөө хамгаалах тал дээр яг юу хийх юм бэ? Тэгээ нэг сургалтын хичээлийн хөтөлбөр дотор одоо энэ үндэсний өв соёл, зан заншил, түүх, урам зохиол, яруу найраг, аман зохиол, хэлцүг гэдэг ингээд нэг Монгол хүн болох энэ үндсэн суурь нь яаж тусгагдсан юм бэ? Энэ тал дээр надад нэг хариулт өгөх гэж. Бүх шатны сургалтын байгууллагууд Монгол өчиг, Монгол хэлний одоо ингээд боловсролын чанарыг дээшлүүлнэ гэдэг. А гэтэл бид нар суур боловсруулаад зарим газар цэцэрлэгээс нь ахуулаад англи хэл дээр эсвэл өөр хэл дээр явуулж байгаа. Ийм сургуулиуд байгаа. Монголчууд эхлээд монгол хүн болох хэрэгтэй байхгүй юу? Монгол хөөхт. Тэхийн тулд эхлээд бол монгол хэлээ, монгол зан заншлаа, монгол түүхээ, монгол соёлоо, монгол ахуйгаа энэ монголоор бахарх сэтгэлийг төрүүлжээж монгол хүн болно. Тэгэхгүй суур боловсруулын англиар тавих юм бол тэр хэл дагаж сэтгэлгээ явуулдаг. Тэгээд англиар сэтгэдэг монгол хөөхт бол. Гэтэ тэр хүн монгол үндсэн чанараа байхгүй болд юм билээ. Сэтгэлгээ нь өөр болчихоор. Тэгэхээр энийг одоо цааш нь яаж ангарах гэж юм? Нөгөө нэг цөм хөтөлбөргээ нэг хүн ойлгодог юмнууд байсан. Тэр одоо яг зогссон уу яасан? За цааш нь одоо ингээд та нар Кембрижийн боловсрол гэдэг юм яриад ах юм. Тэрний чинь төлбөр гэж нэг том өндөр юм байгаа шүү дээ. Тэгээ Монгол улсад яаж Кембрижийн боловсролыг бүх шатны сургуулиуд хийх юм чадахгүй? А гэтэл англич нь өөрөө зөвлөлт бодуулсан системийг аваа хэрэглээд. Ийм нөхцөлөд бид нар цааштай яаж ер нь боловсролынхаа системийг зөв болгож за ер нь цааштай бол Монголын боловсрал энэ гадныхнаас нэг хамааралгүй байх ийм нөхцөлөлд яаж анхаарах юм бэ гэдэг нэг ийм хідэн зүйлийг харуулж тааж. За. Хэдүгээр микрофон байна? Хоёр уу? Хоёрдугаар микрофоныг. Шолуун сайд. Сэдвсрэн сайд дараа нь харъя. За баярлалаа. Ханьхан болон гişийн асуултанд хариулъя. Тэр соёлын яам байгуулагдсан нэг гол үндсэн чиглэл маань бол соёл урлагийн хөгжүүлэх хэс гадна, соён гэгэрлээс гадна Монголын соёлын өвийг судлах, бүртгэх, сурталчлах, хадгалах, хамгаалах энэ чиглэл дээр гол анхаарахын тулд соёлын өвийн газар гэж байгуулсан. Соёлын өвийн газар дотроо бол биет болон биет бус хөдлөх, үл хөдлөх, баримт төв, ЮНЕСКОгийн өв гэдэг ингээд хэдэн чиглэл дээр бид нэр хуучин бол энэ бүхэл бүтэн соёлын өвийг нэг л мэрэгжилтэд хариуцдаг байсан. Одоо бол ингээд төрөлжүүлээд хариуцж байгаа. Тэгэхээр үнэхээр үнэн ин хамглан гишүүний хэлдэг Монголын биет бус, ялангуяа биет бус соёлын өв бол Өвөр Монгол энэ гадагшаа бол урссаа нэг хэдэн дөгөргөнд болоод манайхан бол биелгээгээ зааж өгдөг. Эргээд бараг Өвөр Монголчуудаас бусдаас одоо суралцах хэмжээний тийм хэмжээнд одоо зааж өгсөн. Хоёрдугаарт бол энэ бол мэдээж Монголын соёлын голомт гэдгээрээ манайхан бас илүү хадгалж үлдсэн байсан учраас тэр бах. Нөгөө талаараа бол энэ биет бус болон биет өвийг хамгаалах хамгийн гол нэг бидний баримтлах шиглэл бол бүрэн бүртгэлийг хийж
олон төмний болоод одоо болон төрийн байгууллагын бүрэн хяналтанд байлгах ёстой. Монгол улсын газар нутгаар одоогоор мэдэгдэж байгаагаар 110 мянган дурсгал хадгалагдаж байгаа. Зөвхөн археологи. Энэ дурсгалын бол 50% нь бол бүрэн судалгаа хийж бүртгэгдсэн. Цаашдаа бол бид нэр цахим соёлын өв гэдэг дата бааз байгуулчих. Энэ дата бааз нь бол жишээлбэл одоо энэ аппликейшн дээр Монголын та аль нутагт очисон ч бүх тэр дурсгалын тухай бүрэн мэдээлэл авч чадна. Гэхдээ тусгай кодтой тэр нь бол хууль бус хулгай, аялал жуулчлал бүх зүйлийн бол үндсэн суурь нь болж өгөх ийм одоо цахим соёлын санг бол дата баазыг бол бид нэр байгуулнаа. Ингэж хамгаалах. Ер нь бол өөрсдөө жаахан хүчтэй, өөрсдөө жаахан мөнгө боломжтой болох юм бол бид нь гадагш нь алдахгүй юм байна. Тэрийг бол бас анхаарах ёстой байгаа бах. Хоёрт нь энэ гадагшаа үнэхээр 90 оноос хойш бол олон дурсгал гарсан. Ийм одоо үндэсний музей ихтэл 10 гаруй тэрбум төгрөгийн олдвар дурсгалаа бол алдсан байдаг шүү дээ. Хулгай алдсан. Тэгээд тэр хүн нь бол хариуцлага хүлээдэггүй одоо ингээд бүр шагналаа явж идэг. Тэгэхээр бид нар бол өнгөрсөн жил соёл урлагийн агентлагаас толгойлоод бүрэн тооллого хийсэн. Нэг 800 га дурсгал дээр бол хадарматтай тийм хариу гарсан. Хөдөө орон нутаг сум бүх газрын тооллогыг. Ингээд энэ тооллогын үндсэн дээр одоо бүх музейн энэ хамгаалалт хадгалалтын орчин бол сайжруулах бол хамгийн их юм гол зорилго. За энэ гадагшаа археологийн дурсгалыг бол судалдаг, лабораторийн шинжилгээнд явуулдаг. Гэхдээ бол буц чирээгүй дурсгал бол байхгүй. Энийг бол би археологийн хүрээлэн удирдах зүйлсний хувьд бол хэлнэ. Ер нь бол бид нэр өөрийн том лаборатори, Арада карбон, C14 гэдэг эднэрийн шинжилгээ хийдэг газар байхгүй учраас гарахаас арга байхгүй. Тэгээд ингээд энэ судалгаа бол явж байгаа. За сургалтанд түүх, уран зохиол, монгол хэл, энэ монгол хүн болгох, монгол хүнийг монголоор нь одоо хөгжүүлэх үндсэн суур дэвсгэрийг бол хийх ажил бол мэдээж боловсролын яам тавиул хамтарч ажиллана гэсэн ийм одоо чиглэл. За зэдвсрэн сайд хариулъя. 3 дугаар микрофон. Гуравдугаар микрофон өгөөрэй. Гуравдугаар микрофон. Цэдэг зүрэн сайдын микрофоныг өгөө. Болохгүй байна уу? Солиод суучих юм уу? Дөрөв рүү. За дөрөвдүгээр микрофон үгүй. За энэ хамгийн гүшний асуултанд хариулъя. За сая чулуун сайд хариулж агаад үлдээчлээ. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн одоо болон сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөр агуулгад энэ Монгол хүүхдийн одоо хүмүүжил, ёс зүй, төлөвшөлттэй холбоотой үйл ажиллагаанууд бол тухайн тухайн насныхын одоо хичээлүүдэд бол тусцсан байдаг. Жишээлбэл сургуулийн өмнөх боловсролд бол хүн орчин, хүн нийгэм, хүн байгаль гэдэг баг ангид ерөнхий боловсролын сургуулийн баг ангид бол энэ хичээлүүдээр нь заагаад өгсөн. Дээрээс нь бид нэр 2019 оноос бас сайжруулаа шинчилсэн иргэний эрх зүйн одоо боловсрол, иргэний ёс зүйн боловсролын хичээл сургалтын үйл ажиллагаануудыг бол хийгдээд ингээд явж байгаа. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр үеийн үндсэн чиглэлд бид нэг Монголын түүх, хэл, соёл, зан заншил, эх орон сэтгэлгээ, үндэснийхээ энэ өв уламжлал олон улсын одоо хүлэн зөвшөөрөгдсөн агуулгаар эдрийг өвшөө баяжуулаад энийг өрөөсө өмчийн хэлбэр харгалцах байгаа цэцэрлэг ерөнхий боловсролын сургуульд хэрэгжүүлнэ гэж төлөвлөж байгаа. Одоогийн байдлаар 2015 онд батлагдсан Монгол хэлний хууль хэрэгжээ явж байна. Энэ хуулиар бол бид нэг 2025 он гэхэд
Энэ хуулийн дагуу ерөнхий боловсрол судлалын сургуулийн 6 дугаар ангиас эхлээд Монгол хүчгийн хичээлийг өгөн өмчийн бүх хэлбэрийн сургуулиудад бол үзэж байгаа. Тэгвэл улсын сургуулиудад бол энэ маань бол нэлээд чанартай сайн үзэгдээд явж байна. Хувийн сургуулиуд дээр бас чанарын одоо төдийлөн сайн ахиц гарахгүй байгаа гэдэг бид нэр судалгаа хийгээд ингээд явж байгаа. Тэгэхээр Монгол хэлний хичээл, Монгол уран зохиол, Монголын түүхийн хичээл бол 1-12 дугаар ангийн бүх одоо сургалтын төлөвлөгөөд нэлээ ахуй цагаар ингээд тавигдсан батлагдаад явж байгаа. За хуучны хэлж байгаа таны тэр цөм хөтөлбөр гэдэг хөтөлбөр бол одоо байхгүй. 2014 онд бид нэр бага ангийнхаа сургалтын хөтөлбөрийг шинчилж батлсан, 15 онд суурийгэ шинчилж батлсан, 16 онд бүрэн дүнд боловсролынхаа сургалтын хөтөлбөрийг шинчилж батлаад энийгэ 3 жил хэрэгжүүлж байгаад 19 онд сайжруулсан хөтөлбөрийг дахиж гаргасан. 19 онд сайжруулсан хөтөлбөр хийхдээ ерөнхий боловсролын сургуулийн одоо багш нар өөрсдийг нь оролцуулсан том ажлын хэсэг бүсүүдээр гаргаж агаад ажилуулад энэ дээр бол хөтөлбөрийн сайжруулалтыг хийгээд тэр сайжруулсан хөтөлбөрийг бол өнөөдөр ингээд мөрдөд ажиллаж байгаа. За энэ хичээлийн жилээс хичээл сургуулийг эхлэхдээ уйлдуулад бид нэг 1-12 дугаар ангийн бүх хүүхдэд Монгол хэл, Монгол уран зохиол, математикийн хичээлийг бол заавар танхимаар оруулахаар ингээд төлөвлөд бүх бэлтгэл ажиллагаа бол хангаа явж байгаа. За Кембрижийн буюу олон улсын хөтөлбөрийн гэж одоо нэр томьёотой юм сургалт Монгол улсад одоогоор 21 ерөнхий боловсролын сургууль энэ одоо хөтөлбөрөөр хичээлж байна. Энийн 18 төрийн бус байгууллагын сургууль, 3 нь улсын сургууль. Тэгээ энийг бол бид нэр үе шаттайгаар бол нэмэгдүүлнэ гэд. Ягаад ингэж байгаа гэхээр ерөнхий боловсролын сургуулийн чанарыг бол дэлхийд хүлийн зөвшөөрөх хэмжээнд хүрэх юм зорилтыг бол тавьж байгаа. Бид 2018 оноос эхлээд дотоодын чанарын судалгаагаа хийгээд эхэлсэн. Тэр энэнтэй уялдуулаад энэ одоо олон улсын хөтөлбөрийн буюу Кембрижийн гэж нэрлсэн сургуулийн тоог үе шаттай нэмэгдүүлнэ гэдэг. Энэ бол мэдээж зохион байгуулалтын ажил байгаа, хөрөнгө зардлын асуудал байгаа. Цаадад нь бол одоо Английн Кембрижийн олон улсын шалгалтын төвтэй байгуулсан санамж хүчиг байгаа. Тэгэхээр энэнийхээ хүрээнд тодорхой тоогоор энэ одоо сургуулиудыг бол үе шаттай сайжруулна гэд нэмэгдүүлнэ гэд. Гэхдээ энэ нь болохоор бид нэр 100% олон улсын хөтөлбөрийн сургалт руу Монгол улс шилжиж очиж байгаа гэсэн ойлголт биш. Бид нэр үндэсний боловсролын чанарын тогтолцоогоо бол сайжруулна. А тэгтээ Монголын боловсролыг олон улсад хүлэн зөвшөөрүүлэх үүднээс энэ одоо алхмыг бол үе шаттайгаар хийнэ гэж төлөвлөж байгаа. За Бэйн хамгалан гишүүн тодруулъя. За одоо ингээд нэг 6 настай хүүхдүүд хичээл сургуульд ороод байгаа юм. Тэгээ ялангуяа хөдөө болохоор зөв нэг 6 настай жоох юм чинь дагаад аав ээж нь заавал явуулж байгаа. Тэгээ нөгөө аав нь ганцаараа мал дээр үлддэг. Ээж нь сумын төв ороод ирдэг. Тэгээд хоёр талдаа амьдрах болчтдаг. Нөгөө мал ах нь хэцүүддэг. Ингээд одоо бол 6 настай хүүхдийг сургуульд оруулах Монголын нөхцөл байдал тохирч байгаа мó үгүй бас мэдэхгүй байна. Хөдөө бол хамгийн хэцүү зовлон бол энэ байна. Тэгээд нөгөө 6 настай хүүхдийн чинь заавал харгалзах хүнтэй байхгүй бол дотор өрөнд байж чаддаг. Энийг цаашдаа ер нь бодлогоор яах юм бэ? Тэгээ гэр бүл салах асуудал хөтөл гарч байна гэж. Хоёрдугаарт нь бид нэр одоо ингээд нөгөө хүүхдүүдэдээ боловсрол эзэмшүүлнэ гэд энэ Монгол контент бэлдэх асуудал дээр яаж ангарах юм. Жишээлбэл одоо бид нар чинь Мулан гэдэг нэг гятын кино эсвэл одоо нэг Тэжү Ён гэдгээр одоо бааtruудыг төсөөлж шít. Гэтэл нөгөөдүүл нэг чи Кида аймгийг одоо ялан дил яваад байдаг. Тэд нар хизээш түүхэн тим байгаагүй. Ийм худлаа түүх үзүүлээд яхуу яах вэ гэж асуух гэдэг. За хариулъя. Хэдгээр 4 үү? 4-р микрофон. Сэтгэвсрэн сайд битгий дараар хүлээж аваа. 4-р микрофон үгүй. За. 6 настай хүүхдийг ерөнхий боловсролын сургуульд эсвэлдэг нь ерөнхий боловсролын сургуулийг 12 жилийн тогтолцоонд шилжүүлэхтэй холбоотой үйл ажиллагаа. Ерөнхий боловсролын сургуулийг 12 жилийн тогтолцоонд шилжүүлж хүүхдүүд маань 12 дугаар анги төгсснөөрөө дэлхийн одоо ямар шигтэй сургуулиудад шууд шалгалт өгөөд Илсэд орох энэ боломжийг нь бол нээсэн юм аа. Бид нэр энэ ажлыг бол 2011 оноос хэрэгжүүлж 8 оноос хэрэгжүүлж эхлээд 2011-12 оноос яг ингээ бүрэн шилжилт дууссан. За хөдөө орон нутгийн малчтын хүүхд бол 6 татаа илсгэд хүүхдэд өөрийг нь одоо эрсдлүүлэх гэдэг юм. За тоолбогдох гэдэг эцэг
гэрийнхэн гэр бүлийн амьдралд сөрөг нөлөө үзүүлэх гэдэг нэг төшөөмжил зөндөө гардаг л да. Тэгээд хуульд бол яг сонголттой хийж өгсөн. Бүр хуульчлаад марчны хүүхдгийг бол 6-7-гийн одоо аль нэгэнд нь сонголттойгоор бол эсвэл боломжтой гэсэн боловсруулалтын хуулийн сонголт байгаа. Гэхдээ мэдээж эцэг эхүүд бол хүүхдээ эртэл одоо яг сургуульд нь оруулж эрт боловсруулалт эзэмшүүлж яг 12 жилийнхэн тогтолцоонд бусад одоо үед ингээ хүүхдээ нэжил байрлах юм бодлого байдаг. За бид нэр сүүлийн 3 жилд ерөнхий боловсруулалтын сургуулийн дотор байрыг одоо бүлэг болгоно гэдэг юм уу? Бүлэг болгож нэг талыг нь яг 6 настай хүүхдэд зориулсан тийм байдлаар төвчүүлээд тэнд нь тусгайлсан одоо багш ажилуулдаг болсон багш. А ээж аауд бол хүүхдтэйгээ зэрэг байгаад ах одоо шаардлага байхгүй. Гэхдээ энэ бол бүх аймгийн сумын дотор байранд бол хийж дуусааг байгаа. Үе шаттайгаар хийгээ явж байгаа. Тэгэхээр 6 настай хүүхдэд зориулсан тусны бүлэг нээгээд тэнд зориулсан тусны одоо багш ажилуулад ажиллуулж байгаа. Тэгэхээр энэ нь бол магадгүй одоо тэр бага насны хүүхдүүд яг өөрсдийнхөө орчин таарсан дотор байртай болоод өөрсдийг нь яг хариуцдаг тусгай одоо эцэг эхийнх нь хайр халамжийг мэдрүүлдэг тийм хүнтэй болсон нь бас чухалбагдтай байж болно. Бид нэр яг энэ 4 жилд бас нэг юм төлөвлөж байна. Яг жишиг юм дотор байр бий болгоё гэд 6 настай хүүхдэд зориулсан жишиг дотор байр бий болгоё гэд энэ нь бол яг одоо яг амьдрах орчин нөхцөлийн гэр бүлийнх нь орчинд одоо орчинтой төстэй байдлаар тохиулж тэнд бол одоо өвшөө ажиллах хүнийхэн тоог нэмэгдүүлэх юм бодлого бас бариад 4 жилийнхэн төлөвлөлтөнд хийгээд явж ийн л да. Тэгэхээр 6 настай хүүхдийн хувьд сонголт байгаа. Тэгтээ сонголт байгаа ч гэсэн эцэг хүүд бол хүүхдүүдээ 6 тад нь оруулах бол сонирхол илүү их байдгаа гэд. За контентын хувьд бол биднес сүүлийн 2-3 жил хүүхдэд зориулсан контентыг төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтраад нэлээд сайн хийж байгаа. Mobicom компанитай хамтраад GoGo гэж сайттай хамтраад одоо энэ нөгөө нэг хүүхдүүдийн үзээд байгаа Ami Time өшөө юу хэлээд Mamo гэдэг ингээд брэндүүдтэй хамтраад контентууд бол хийж ин дээрээс нь өнгөрсөн хугацааны энэ цахим нөгөө одоо хичээлтэй уялдуулаад теле хичээлтэй холбогдуулаад цэцэрлэгийн насны хүүхдүүдэд зориулсан контентуудыг бол үе шаттайгаар ингээд хийгээ явж байгаа. Энэ ажлаа бол үргэлжлүүлж хийнэ. Дамд нэмгэш шүү асуулт асууя.